Сайн бацхан уу. Талоны баяр зориулаад залуучин чекигийн ихнэр Тифинигийн дүр төрж үзүүл хийх гэжээ. За эхэлцгээе. Хамгийн түрүүнд Тифинигийн хүмсийг зурхын тулд би өөрийнхөө хүмсийг хасны цавуугаар наад дарсан байна. Дараагийн алхам moisturizer буюу чигшүүлэгчтэй суур болгож нүдэ сайн шингэж өгнө. Ингээ хөмсгөө консилер буюу уу дарагчаар далдална. За, цаваа маань жоохон мяа байсан учраас баг зэргийн хөмөрл учрсан байгаа. Үүний дараагаар үндсэн суур кремээ тавина. Тифини ерөнхийдөө хүүхэлтэй учраас би өөрөө арьснаас арай цайвар крем хийсэн. Шингэн уу дарагч хайлайтер буюу гэрэл олж ашиглаж байгаа. Өдрөөрөө сайн дарж өгнө. Эхлээд өдрөө багсараа тарах хэрэгтэй. Бронзер маань царамтай байсан учраас Fairy Fox тарах. Ингээд цэвэрээ дууссан учраас консилер орцгоо. Нарийнхан бас тод хүмсэг зурж байгаа учраас би хүмсэгний харандаа биш контур хийсэн байгаа. За, нүүр маань ерөнхийдөө бэлэн болсон учраас одоо нүдээ бодно. Гэхдээ эхлээд линзээ зүүн. Хамраас өдрлөх болсон байна.
хүлээж бодлогыг сурмас бүрэн төсөөлшгүй. Хитэ бодлолт маань хамаагүй айн ороод ирж байгаа. За, нэг юм хөө юмсан байдий. Миний мэдхтэй фини бодлох амар дээрээ мингэхгүй. Цараа өнгөлнө. Ингийн үед тавьдгаас арай илүү ягаан болгож тавих хэрэгтэй. Бичлэг таалагдчих яваа subscribe дарахаа мартуузай. За, ингээм хамгийн сүлд уруулаа будна. Уруулынх нь хэлбэр миний хас өөр болохоор би өөрийнхөө уруулыг далдалж байгаад будгаар шийдсэн. Open up to me. Don't give up so easily. Тэр хорхоог нь зурх хэрэгтэй. Open up your eyes and see. There's more to our story. Baby, open up to me. Don't give up so easily. Open up your eyes and see. There's more to our story. Don't leave me hanging. Тэфинийг өсөн тааруулж нэвтийн кэрэ боглох хэрэгтэй болсон. За, ингээ яартаа үйлчилж бол хамгийн гол нь бэлэн боллоо. Happy Halloween. Дараа дараагийн контентийг үзэхийг хүсвэл subscribe хийгээрэй. Yeah.